Сайн байцгаана уу? Та бүхэндээ дараагийн бичлэгээр уулзж байгаадаа маш их баяртай байна. Өнөөдөр бүгдээрээ тарны мөргөлийн бие хувилбарыг сурцгаая. За, өөртөө эвтэйхэн завилж суугаад анхаарлаа өөр дээрээ авчиръя. Хоёр гарыг өвдгөн дээрээ дээш нь хариулж тавиад мөрийг суллаад нүдийг хөнгөн аниа. Гүнзгий дүүрэн амьсгал аваад гаргалаа. Биеийнхаа булчингуудыг мэдрээд хоёр мөрийг суллая. Уруулаа суллая. Амьсгалаа анзааръя. Амьсгал авахад хэвлийг цээш тэлээд, амьсгал гаргахад буцаад агшиж байгааг мэдрээд үзье. Нүүрэндээ инээмсэглэл тодруулаад алгуурхан нүдийг нээлээ. Амьсгал авахдаа хоёр гарыг дээш нь сайтар сунгаад гарын үзүүрийг тааз, амьсгал гаргаад хоёр гарыг буулга. Дахиад амьсгал аваад цээжийг нээгээд харцыг аль болох дээш харцыг тааз руу өгсөн ч болно. Мөрийг суллаад амьсгал гаргаад хоёр гарыг буулга. Дахиад амьсгал аваад цээжийг нээгээд өшөө дээшээ нуруугаа сайтар сунгаад судлын ясаа дараад гац толгой орой тааз руу амьсгалыг гаргалаа. За, энээсээ хэдүүлээ хоёр хөлийг зүүлэн урьд нь түлхээд сэгсрээд. За, одоо бүгдээрээ матныхаа урд гарч зогсоод бэлтгэл байрлалаа уул байрлал мэднэ. Хөлийнхөө хуруунуудыг эрхийн хурууг нийлүүлээд өсгийн хооронд үл хэлдэг зай гарлаа. За, өвдөг бага зэрэг эсвэл хөлийн хуруу бүгд буусан байна. За, үгзэг чанга, хэвлий чанга цээжийг нээгээд ахар сүлийг доош нь дарсан байна. Хоёр гар биеийн дагуу толгой орой тааз руу гүнзгий дүүрэн амьсгал аваад гаргалаа. За, эндээсээ амьсгал авахдаа хоёр гарыг мөрнөөс дээш нь сунгаад доошоогоо суугаад сандал байрлал руу. Сандал байрлал руу орохдоо өвдөгний цаанаас хөлийн хуруунууд харагдаж байхаар. За, нуруу аль болох сунсан, цээжийг нээгээд болж өгвөл харцыг тааз руу өгч байна. Би зуршаа гарсан ч мөрөн дээр хэт их ачаал ирээд байвал гар биеийн дагуу байсан ч болно гэсэн. За, эндээсээ амьсгалыг гаргаад уршаагаа бүтэн тонгойлон өвдгөө бага зэрэг нугалж болно эхний удаа учраас. Амьсгал авахдаа хоёр гарыг өндгөнүүд дээрээ юм уу аль эсвэл шилбэн дээрээ хагас өндийсөн байрлал блоктоод блокон дээр байрлуулад нурууг сайтар сунгалаа. За, эндээсээ хоёр гарыг буулгаад хоёр хөлөө нэг нэгээр нь хойш нь тавилаа. Ганц байрлал руу орлоо. Амьсгал гаргахдаа хоёр өвдөг зэрэг буугаад 8 цэг рүү эрүү цээж газар нохойгоо хавчаад амьсгал авахдаа могоогоор дамжаад дээшээ арсан нохой руу орлоо. Хоёр гар маань ташааны харалтай аль болох. Өвдөг газраас хөндий өлмий рүүгээ чигээд өгзөг чанга, хэвлий чанга. За, болж байвал харцыг тааз руу хөтөлц. Амьсгал гаргалаа. Ширээгээр дамжиж болно. Гараа хуруунуудаас түлхээд ташааг зөөлөн дээш нь өргөөд доошоо харсан нохой. Гүнзгий дүүрэн амьсгал аваад гаргалаа. За, эндээсээ баруун хөл өсгийг буугаад зүүн хөлийг урьд нь татаад, за, аль болох шидэхгүйгээр хөлийн шагай өвдөг хоёр нэг шугамд эндээсээ хоёр хөлөн дээрээ тэнцрээ аваад нуруу сунсан чихээрээ ташаа тэнцв голдоо хоёр гарыг дээш нь өргөөд дайчин нэг байрлал. За, энэ дээр гол анхаарах юм маань хэвлийгээ сул ингэж барихгүй шууд хэвлийг татсан ахар сүлийг доош нь дарсан. Цээж нээлттэй хоёр гар дээш. За, болж байвал хуруунуудаа чагталж бариад цээжийг нээгээд өшөө дээшээ сунж болно. За, өшөө сунгалт мэдрэмээр л өшөө доошоо сууж болно. Гол нь хоёр хөл маш хүчтэй байхыг анхаараарай. Урд талын хөлний өвдөг шагай нэг. За, амьсгал авлаа. Гаргалаа. Хоёр гар бүтэн буулаа. Хойд талын хөл өлмөөр шилжлээ. Баруун хөлийг хойш нь татаад банз. За, банзан дээр хоёр хөл нийлсэн. Хоёр өвдөг хөлний завсраа цаас хавчуулсан юм шиг. Хоёр гарын алга мөрний харалтай хөл рүүгээ сайтар жигээд өгье. Амьсгал гаргаад хоёр өвдөг зэрэг буулаа. Нохойгоо өөр лүүгээ авчиж эрүү цээж газар буулгаад 8 цэг. Амьсгал аваад могой дээшээ харсан.. Амьсгал гаргаад доошоо харсан нөхөр орлоо. Зүүн хөлийн өсгий буулгаад үл ялаг 45 градус зэрэгтээ эргүүлээд баруун хөлийг урагш нь татаад өндийлөө. За, эндээсээ босоод дайчин нэг рүү суулаа. За, хоёр хөл маань хүчтэй байна. Ташаа тэнцвэн байна. Ташаа ингэж эргэх гээд байгаа тохиолдолд за эхэндээ жоохон чанга байгаад байвал нь урд байгаа хөлийг үл хэлэх гадагш нь тавиад ташаагаа тэнцвүүлчих байна. Эндээсээ доошох. Хөвлийг татаад хахар сул доош. Цээжнээсэн хоёр гарыг дээш мөр сул байна. Амьсгал гаргаад хоёр гар бүтэн, амьсгал аваад түгжээд банз. Банзан дээр гарын алга мөрний харалтаа хоёр хөлөө жийсэн. Хоёр өвдөг зэрэг буулаа. 8 цэгээр буулаа. Амьсгал аваад цээжийг нээлээ. Дээшээ харсан нохой руу орлоо. Амьсгал гаргаад доошоо харсан нохой. За, энэ удаад хоёр гараасаа сайтар түлхээд гал руугаа сайтар шахаад өвдөг бага зэрэг нугалсан байсан ч бол өсгийгөө аль болох доош шахъя. За, ташаа хөшөө дээш нь өргөөд хөвлийгөө сайтар сорж татаад нүдээ анихгүй гурван амьсгал аваад гаргая. Дахиад нэг удаа аваад гаргалаа. Хоёр гар руугаа харлаа. За, аль болох мөр чихнээс хол байгаад байхыг анзаараарай. Хоёр хөлөө нэг нэгээр жижигхэн алхуулаад урагшаагаа ирлээ. Эндээсээ хоёр гарыг шилбэн дээрээ тавиад нуруу суналаа. Мөр чихнээс хол байна. Амьсгал авъя. Гарахдаа хоёр гарыг гарахдаа урагшаа бүтэн тонгойлоо. Хүзүү мөрөө суллая. За, эндээсээ хоёр гарыг газраар дамжуулаад сандал. Амьсгал аваад дээшээ сунаад гаргаад хоёр гарыг буруулаа. Биеийн давх. За, нэг тойрог. Дараагийн хоёр тойрог дээр хэдүүлээ. Арай жоохон хурдтай буюу байрлалуудаа засахгүйгээр шууд хилээд явна. За. Дараагийн бэлтгэл байрлал амьсгал аваад хоёр гарыг дээш нь сунъя. Сандал гаргалаа. Урагшаа бүтэн тонгой нүдээ анихгүй амьсгал аваад хагас өндий гаргалаа. Хоёр гарыг бүтэн тавиад банз. За, тохойны нүд хэт чанга биш аль болох сул нүднүүдээ өөд өөдөөс нь харуулад хоёр өвдөг зөв зэрэг буугаад 8 цэг амьсгал аваад могой дээш харсан нохой руу дамжлаа. Гаргалаа. Доошоо харсан нохой. Баруун хөлийг гадагш нь тавиад зүүн хөлийг урдаа татлаа. Дайчин нэг рүү бослоо. Амьсгал авъя. Гаргаад банз руу шилжээд амьсгал аваад түгжлээ. 8 цэгээр буулаа, амьсгал гаргая. Амьсгал аваад могойгоор дамжаад дээшээ харсан нохой амьсгалтайгаа хослуулъя. Гаргалаа. Зүүн хөлийг өсгийгээр нь гадагш нь тавиад баруун хөлийг урдаа авчирлаа. Нуруу сунаад дайчин нэг рүү орлоо, амьсгал авъя. Гаргаад хоёр гар буулаа. Урд хөлөө хойш нь татаад дахиад банз. Банзан дээрээ өөрийгөө засъя. Гарын өрөөнөө салсан. Хоёр гарын алга мөрний харалт. 8 цэгээр буулаа. Амьсгал аваад могой. Дээшээ харсан нохой. Гаргаад доош харсан нохой. Амьсгал аваад зүүн хөлийг доош харсан нохой дээрээ гурван амьсгал. Хоёр гар руугаа харлаа. Хэвлий татаад урагшаа зөөлөн. Нуруу суналаа. Амьсгал гаргаа урагшаа бүтэн тонгойлоо. Амьсгал аваад сандал аваа гаргаад дээшээ сунаад хоёр гарыг биеинд авах. За, ингээ хоёр тойрог.. За, сүүлийнх дээр арай жоохон хурдаа нэмээд энэнээсээ өмнө гурван амьсгал аваад гаргаад өөрийгөө зөөлөн тайвшруул. Урт гүнзгий амьсгал авлаа, гаргалаа. Гаргалаа. Мөр сул байна. Хөлийн хуруунууд бүгд буусан. Өсгийний хоёр тал буусан байна. За, эндээсээ дахиад уул байрлал руу орлоо. Хөлийн эрхийн хуруу нийлээд өсгийн хооронд хоёр хуруу зайтай. За, өвдөг бага зэрэг сул хэвлий татаад хахар сүүл доош нь тарсан. Цээжний энэгэр хоёр гар биенд. Амьсгал авлаа. Дээшээ сунъя. Гаргаад нуруугаа сайтар сунгаад доошоогоо сунсан чигээр. Эндээсээ нуруугаа цэглээд амьсгал авлаа. Гаргалаа, урагшаа бүтэн хонгоолох хүзүү мөрөө суллая. Амьсгал аваад хагас өндийлөв. Амьсгалыг гаргаад хоёр гараа бүтэн буулгаад хойшоо нэгдүгээр нь хөлөө зөвөөд банз. 8 цэг рүү буулаа. Дээшээ харсан нохой. Доошоо харсан нохой руу амьсгал гаргая. Зүүн хөлийг буулгаад баруун хөлийг урдаа татлаа. Өндийж босч ирээд дайчин нэг. Гаргалаа, хоёр гар бүтэн банз. Амьсгал аваад түгжээд банз. 8 цэг гаргая. Могой дээшээ харсан нохой. Доошоо харсан нохой. За, баруун хөлийн өсгий буулаа. Хэвлий татаад зүүн хөлийн урд авчирлаа. Нуруу сунсан. Амьсгал аваад өндийлөө. Гаргалаа. Амьсгал авч гаргаад банз. Аваад түгжлээ. Гаргалаа, 8 цэг. Авлаа могой. Дээшээ харсан нохой. Амьсгал гаргаад доошоо харсан. Гурван амьсгал. 2. Хэвлий татъя. Ташаа дээш нүргэе. 3. Хоёр гар руу харлаа. Зөөлөн алхуулаад ирлээ. Хагас хөндийл. Амьсгал гаргаад урагшаа бүтэн гол. Амьсгалаа хоёр гарыг газар авч хүргүүлээ. Сандал. Амьсгал аваад дээшээ сунаад хоёр гарыг зэрэг авчирлаа. За, энээсээ хэдүүлээ. Гүнзгий урт амьсгал аваад гаргаад өөрийгөө тайвшруул. За, энэ бие халдсан байгаа дээрээ өөртөө тохирох бас асананууд, йогийн байрлалуудыг хийж үзэж болно. За, мөн цааш нь үргэлжлүүлээд та тоолоод хийх боломжтой байгаа. За, энэ хүрээд өнөөдрийн маань хичээл дууслаа. Та бүхэн дагаад хийгээрэй. Бас асуух зүйл байвал коммент хэсэгт үлдээгээрэй. Мөн сураад ямар мэдрэмж төрсөн надад комментээр бас үлдээж болно шүү. Ингээд сувгийн маань дагаарай. Дараа уулзлаа. Түр баяртай. Намасте..